Үнэхээр их хайртай шүү. Баярлалаа. Бүгдэнд нь тусалсан гэдэгт нь үнэхээр их баярлж байна шүү. Хэдий залуу ч гэсэн бид хоёр нөгөө нэг хамтдаа одоо ингээ хамт 2 жил ажиллаж байгаа. Тэгэл нэг зарим үедээ ингээл ордог ч гэсэн хоёулаа бүх юмны өөд ингээл гараал хоёулаа юм байдагтаа үнэхээр их баярлалаа. Баярлалаа, баяр жаргал бүхнийг минь хуваалцсанд баярлалаа та нартаа. Баярлалаа уулзаж учирсан хүн бүхэн. За, хоёр эгчтэй энэ орон мэндийг хүргэе. Бас гэр бүлийн өдрийн баярын мэндийг хүргэе. За, юуны өмнө багшд маань өнхөө гоё ромашка цэцгийн баглаа аз жаргал баяр баясгалыг бэлгэддэг. Энэхүү гоё баглаа. За, баярлалаа. Илгээсэн. За, тэгээд үүн дотор энэ захидал та хоёрт маань бичиж илгээсэн. За, үүнийг 6 дугаар цэцэрлэгийн байгууллагын дэргэдэх гэр бүлийн зөвлөлөөс гээд за. Эрхэм хоёр багшдаа энэ өдрийн баярт мэндийг хүргье. Залуу дайчин багш нараараа бахархан энэхүү захидлыг илгээж байна. Аливаад идэвхтэй шинэлэг санаачилгыг бий болгож ажил амьдрал хань ижил үр хүүхдүүдээ болон гэр бүлээ бат бөх эрхэмлэн дээдэлж явдаг шударга хөдөлмөрч хоёр багшийнхаа гэр бүлд аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Үргэлж бүхний манлайлал байж ихийг хийж бүтээгээрэй. Алхам бүртээ аз жаргалаар дүүрэн байж хорвоогийн сайханд хүрээлэгдэж яваарай. Хоёр багшаараа хамт олон үргэлж бахархдаг юм шүү. Мөн хоёр багшийн маань ард дэмжиж тусалж ирдэг гэр бүлийнхэнд нь бас энэхүү захидлаараа маш их баярлалаа гэдэг үгийг хэлмээр байна. Хүндэтгсэн 6 дугаар цэцэрлэгийн байгууллагын дэргэдэх гэр бүлийн зөвлөлөөс гээд. Баярлалаа. За, ийм гоё урмын бас баярын гоё мэндчилгээ захидал маань та хоёрыг маань хаяглан ирсэн байгаа. За, баярлалаа. Баярлалаа. За. За, тэгэхээр юу гэж хэлмээр вэ? Сэтгэлийнхээ үгийг хэлэх боломжтой. За, юуны өмнө байгууллагынхаа бүх гэр бүлүүдэд бас баярын мэнд хүргэе. Тэгээд энэхүү үйл ажиллагааг зохион байгуулж байгаа танд үнэхээр их баярлалаа. Ямар ч үед минь хамт тусаж тусалж тулж байдаг ажлынхаа хамт олонд бүгдэнд нь баярлалаа гэж хэлье. Хоёулаа бүлэг дааж авсан. Тэгээд хоёр залуу ингээд албан оноотой ч гэсэн манай байгууллагынхан бол дэмжиж туслаж бас алдтай ард минь байнгын хүч түрж чангалж өгдөг. Зөөллөх үед нь зөөллөж, аргадах үед нь аргадаж өгдөг. Шинэлэг санаа гаргахад нь юм уу эсвэл шинэ санаа өгөх өгөгдөл болж байдагт нь их баярладаг. За, тэгээд байгууллагынхаа хамт олонд үнэхээр хайртай шүү. Би одоо ороод 2 жил болж байна. Ажилдаа ороод тэгээд энэ үед бол нэг ч удаа урам хугарч байгаагүй. Ороход л ингээд бүгд эерэг хандлагаар аль яаж ин туслах уу зөвлөдөг, зөвлөгч болдог. Бүх хамт олондоо хайртай шүү. Тэгээ гэр бүлийн зөвлөлөөс одоо өнөөдөр аягүй их гэнэтийн бэлэг барьж чадлаа. Өөрөө тулгамдаад хэлэх үгээ хонь урд нь оруулж магадгүй. Гэхдээ хайртай шүү. Гэр байгууллагатай гэр бүлийн зөвлөлдөө баярлалаа. Ажилд нь өндрөөс өндөр амжилтыг хүсье. Бас гэр бүлд нь аз жаргал хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Тэгээд өнгөт энэ орчлонд өөр өөрсдийнхөө өнгөрөөс солонгорон гэрэлтэж өөрөө л бусдад бас үргэлжээ аз жаргал баяр баясгал тэр сайхан зүйлсээ харамгүй сайхан түгээж яваарай. Баярлалаа. Танай гэр бүлд гэр бүлд баярлалаа. Баярлалаа. За, ажилд орш. Хорвоогийн хүчит бүхэн урдистай ухаан сэхэрлийн шижинтэй. Хоёрхон цаг хугацааг хамт золон өнгөрүүлж буй ухаан та нартаа баярлалаа..